Эсэлтэ ерөнхий шалгалт түүх англи хэлний хичээлээр эхэллээ. Түүхийн хичээлээр 1600 хүүхэд, харин англи хэлний хичээлээр 21,000 хүүхэд шалгалт өгөхөөр бүртгүүлсэн байна. Шалгалтын явцад ямар нэгэн зөрчил гараагүй гэж зохион байгуулах багаас мэдээдлээ. Улсын хэмжээнд 47 баримт эсэлтийн ерөнхий шалгалт зохион байгуулнаа. За үүний нэг нь 21-р сургууль. За энэ сургууль түүхийн хичээлээр шалгалт өгөхөөр 25 хүүхэд бүртгүүлснээс 22 нь өнөөдөр шалгалтаа өглөө. Тэднээс хамгийн өндөр оноог оюунлаг сургуулийн сурагч бэлгүүн авчээ. Герман сурахад 5 хичээлээр яаж өгч болохоор нэгэнд нь түүхийг сонгосон байгаа. Гэтэ гол чиглэл нь бол яг түүхээр биш. IT-гаар явна гэж боддог өөрийгөө. Түүх, англи хэл, биолог, математик, хийм, газар зүй, нийгэм, физик, орос хэл, монгол хэл гэсэн 10 хичээлээс сонгож эсэлтийн ерөнхий шалгалт өгдөгөө. За нийт шалгуулагчдын 80 орчим хувь нь математикийн хичээлээр шалгалт өгдөг байна. За дараа нь англи хэл, нийгэм, физик гэсэн хичээлүүд бичигдэж байна. Мэргэжлээ гүц сонгог байгаа ч гэсэн ангаахт орно гэж бодож байгаа. Тэгээд хийм биологи илүү төлхөө бэлдсэн. Түүхээ ерөнхийдөө бол нэг сараас хойш уншиж бэлдсэн байгаа. 6 жил өгч байгаа. Түүх, англи хэл, газар зүй, физик, математик, англи хэл гэдэг энэ 6 жил. Тэр бэлдсэн байна. Аа яг ер нь бол гайг бол өөрийн хэмжээд бол бэлдсэн. Тэгээд 6 жил бас чанга байна юм. Хугацаа нь жоохон богинохон байсан. Тэгээд хугацаандаа жоохон хэмжих гэж жоохон хэцүү байсан. Бара сар гарны хугацаанд ер нь бол номнуудтай сайн уншиж байла. 11, 10 дугаар ангийнх нь номыг сайн унших тус төрийн шалгалтанд бол яг сэдвэрээ орж ирж байна. За шалгалтад 34,432 шалгуулагч бүртгүүлсэн. Тэдний 30,744 нь энэ онд 12 дугаар анги төгсөгчд бол өмнөх оны төгсөгч 3,688 байна. За шалгуулагчдыг одоо шалгалтын байрны 60 минутын өмнө оруулсан. За шалгуулагчд бол хугацаанда ирж байна. За одоо шалгалтанд хориглох зүйлүүдийг бийдээ авч орсонгүй. За бүгд одоо дэгийн дагуу шалгалт хэвийн зөрчил төгтөлгөө хэвийн үргэлжлэлтэй. За шалгалт дуусмагч тусгаалan бэлтгэсэн шууд засалтын байранд тухайн шалгалтын хариултын утсыг шалгагч машинаар уншуулж анхны оноог шууд мэдээлж байна. Машинаар засагдсан дүн оноотой тухайн шалгуулагч өөрөө саналд нийлэхгүй тохиолдолд одоо ажлын шалгалт дууснаас хойш ажлын 5 хоног дотор боловсруулалтын үндгийн төвд бичгээр хүсэл гаргана. За хүсэл гаргасан тохиолдолд унахаас одоо тухайн хүүхдийн өөрийн хийж гүйцэтгэсэн шалгалтын их материалыг гаргаж ирээд зааг өөрсдийг нь одоо байлгаж байгаа. Тэгээд одоо гараар тулгах ийм баталгаажилтыг бол авах хэрэгтэй. Эсэлтийн ерхий шалгалтыг 6-12 дугаар сард буюу жилд 2 удаа зохион байгуулдаг болсон. Шалгалтын дүн оноог блокчейнд байршуулах учир хинч засах, устгах боломжгүй. За мөн эсэлтийн ерхий шалгалтын статистик мэдээлэл, үр дүнгийн мэдээллийг BI системд байршуулна. За олон улсад хүлэн зөвшөөрөгдөг дүн оноог мөн дүүцүүлэн тооцож байгаа. За энэ жил 40,000 хүүхэд дүүцүүлэх хүсэлтэ гаргажээ. За Монгол улс төрийн шалгалтыг 8 дугаар сарын 19-нд давтан зохион байгуулахаар төлөвлөжээ. За маргааш хийм газар зүй, нийгэм судлалын хичээлийн шалгалт болно.